Үндсэн хуулийнхаа дэг журмыг хэрэгжүүлэхгүй, үндсэн хуулиа сахихгүй, үндсэн хуулийнхаа хэм хэмжээнд заасан үйл ажиллагааг явуулахгүй байх гэдгийг бол одоо бас үндсэн хуулийн хямрал гэж ингэж үздэг. Үндсэн хуулинд заажсан хэм хэмжээнээсээ давсан амбиц, ашиг сонирхол эдгээр хүмүүст бий болсонтой холбоотойгоор энийг бол одоо үндсэн хуулийн хямрал гэдэг. За, энэ үндсэн хуулийн хямрал чинь бол одоо зөвхөн энэ ордон дотор байгаад байгаа биш, ард түмний дунд талцал бий болгодог. Төрд итгэх итгэлийг алдагдуулдаг. Ийм юмыг үүсгээд явчихдаг. Тэгэхээр бол үндэсний эв нэгдэл алдагдах ч гэдэг юм уу. Төрд итгэх ард түмний итгэл алдагдаад ирэхээр бол яадаг вэ гэхээр нийгэм эмх самбараагүй байдал руу орох ч гэдэг юм уу. Ийм сөрөг үр дагавруудын их үндсийг бол нийгмийн хөрсөнд бий болгоод эхэлдэг байхгүй юу. Энэ том гал гэдэг чинь биш шүү дээ. Жижиг очноос үүсдэг байхгүй юу. Одоо тэгэхгүй, одоо ингэхгүй гэж хэлэх арга байхгүй. Цаана чинь бол Монголын ард түмэн одоо та нарын сошиал ертөнцийг харж байгаа байх. Юу цухалдаад байна вэ гэхээр Непалдах уу гэдэг нэг үг гарчихсан шүү дээ. Энэ чинь бол юу хэлж яах вэ гэхээр одоо хүч хэрэглэе. Хэнд хүч хэрэглэх вэ гэвэл одоо төр засгийг барьж байгаа хүмүүсийг хүч хэрэглэе. Эдний одоо хулгай зэлгийн дэмжсэн байна. Ард түмний амьдралыг ядууруулж дууслаа. Өөрсдөө өөрснийхээ төлөө ажилладаг болчлоо. Тийм учраас Непалдъя гэдэг юм одоо ингээд бүр ил цагаан гардаг болсон байна шүү дээ. За, тэгэхээр бол одоогийн үүсээд байгаа үндсэн хуулийн хямрал нь одоо юу вэ гэхээр бол үндсэн хуулийн хэм хэмжээнээс болоогүй улс төрчдийн өөрсдийнх нь одоо үл ойлголцлоос үүдсэн, амбицаас үүдсэн. За, бүр нарийнаар ярих юм бол одоо өргөсөн тангаргаа хэр зэрэг зөв хэрэгжүүлж байгаа гэх мэт асуудлаас үүдсэн ийм хямралын ийм одоо нөхцөл байдал үүсчээ гэж ингэж бодоод байна.